За өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар хоёр асуудал боллоо. Нэг нь бол үндэсний үйлдвэрлэлийг дэмжих МОН 30 гэсэн ийм автобусыг бол одоо үйлдвэрлэх чиглэлээр одоо засгийн газраас хөрөнгө гаргах тал дээр бол яригдлаа. За энэ автобус маань одоо үндэсний үйлдвэрлэл тэр тусмаа одоо дотоодын үйлдвэрлэлийг дэмжих талаар нийтийн тээврийг одоо бас өргөжүүлэх хүрээнд хийж байгаа ажил байгаа. За энэ маань бол одоо дотоодын одоо монголчууд өөрсдөө үйлдвэрлэж байгаа МОН 30 гэсэн энэ автобусыг хоёр автобусыг үйлдвэрлэе гэж одоо тохирлоо. За энэ маань бол гадаадаас орж иж байгаа автобуснаас хоёр дахин хямдралтай ийм одоо автобус байгаа. Тэгээ энэ автобусыг бол дотооддоо үйлдвэрлэж энэ одоо наадмаар гэхэд бол нийтийн тээврийн хэрэгслээнд бол гаргах, өргөжүүлэх, цаашдаа бол мэдээж одоо байгалийн одоо агаарын бохирлыг бууруулах хэмжээнд за дотоодын үйлдвэрлэлийг дэмжих хэмжээнд энэ одоо автобусыг үйлдвэрлэлийг бол дэмжих гэсэн ийм хүрээнд бол шийдвэр гарлаа. Энэ автобус маань бол цахилгаан автобус байгаа. За нэгдүгээрт бол одоо гадаадаас орж иж байгаа цахилгаан автобус маань $400 мянган хүрээнд бол орж иж байгаа. Тэгэхээр бидний энэ үйлдвэрлэж байгаа дотоодын үйлдвэрлэлээр хийж байгаа автобус маань бол $195.5 мянган хүрээнд бол хийгдэхээр бол төсөөлөгдөж байгаа. За хоёр автобус хийгдэн, хоёр автобус маань үндсэндээ бол нийт өртгөх нь бол гадаадаас орж иж байгаа автобуснаас бол хоёр дахин хямд одоо байх болно. За гарах зардал маань бол одоо урсгал зардлууд нь бол 5 дахин хямд байхаар ийм одоо болцоотой байгаа. Тийм болохоор бид одоо энэ дотоодын үйлдвэрлэл за дээрэс нь одоо эдийн засгийн хэмнэлтийг бодож бол зайлшгүй одоо дэмжих асуудал юм а гэдэг хүрээнд бол засгийн газраас ийм шийдвэр гаргаж байна. Сүүлийн үед бид бас агарын нисхийн салбарыг либералчлах чиглэлээр бол нэлээд зүйлүүдийг хийж байгаа. Тэгээд либералчлалын энэ бодлогын хүрээнд хийж байгаа нэг зүйл маань бол ерөнхий зориултын нисхийг хөгжүүлэх ийм хөтөлбөрийг бол баталж байгаа. За энэ хөтөлбөрийг өнөөдөр засгийн газрын хуралдаанаар орж одоо батлууллаа. За энэ хөтөлбөр маань бол одоо иргэний агаарын тээврийн одоо голоос амин суулсан жижиг одоо нисэх бодлууд за жижиг одоо агаарын тээвэрлэгчдийг бий болгох, дэмжих за одоо эрүүл мэнд, хөдөө аж ахуй, за онцгой байдлын хүрээнд бол ашиглагдах жижиг оврын онгоцыг бол дэмжих, тэрний одоо байр одоо ашиглалтыг бол сайжруулах, болсон хүчнийг бол дэмжих, за орон нутгийн хүрээнд ашиглах энэ болцоог бол дэмжих тал дээр бол том хөтөлбөр бол боловсрууллаа. За засгийн газраас авч хэрэгжүүлэх бодлого, за орон нутгийн бодлогууд, за дээрэс нь одоо хувийн хвшлийг бол дэмжих хүрээнд энэ одоо жижиг агаарын тээврийн одоо урсгалыг бий болгох хүрээнд бол хийгдсэн ийм одоо шийдвэрийг бол өнөөдөр гаргалаа.